4-р сарын 8-ны өдөр иргэдийн санамсар болгоомжгүй үйлдэлийн улмаас Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан суманд гарсан хээрийн төмөр Дорнод аймгийн Матад сумаар дамжиж Халахгол сумын нийт нутгийг хамран асч байгаль орчин ард иргэдэд үлэмж хэмжээний хохирол учруулад байна. Төмөрт урдчилсан байдлаар 30,000 гаруй мал, 13 гэр, 3 сууц, 16 хашаа хороо шатсан гэсэн мэдээлэл байна. Хохирлын хэмжээ бүрэн гүйцэд тогтоогдоогүй байгаамаа. Төмөрт нэрвэгцэн тус суманд засгийн газрын төлөөлөл ажиллаж, яаралтай хариу арга хэмжээг авч ажиллаж байна. Урдчилсан байдлаар хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамнаас 40 сая төгрөгийг төмөрт өртсөн айлуудыг цурамнаас нүүлгэн шилжүүлэх болон хохирол барагдуулах бусад ажилд зориулан олгохоор шийдвэрлэжээ. Мөн 10 айлт гэр 40 тонн малын тэжээл хэвэг олгож, тээвэрлэх ажил зохион байгуулж эхэлсэн байна. Үндсэн гал дээр ажиллаж яваад салхины хүч эргээд эргэж дор нутгийн малчид аяг руу одоо яг гал ирэхэд галын үндсэн зэгдэр байсан аврах бүлэг галааг хүсэхгүй буцаж ирж дамжих магадлал маш одоо бага. Буцаж ирж аврах хамгаалагч ажил дээр жоохон хоцорсон байж байгаа. Яг л бүгд нөгөө үндсэн гал дээр ажиллаж хагаад маш хурдан хугацаанд одоо энэ сумын нэвт хөндлөн одоо шатсан байж байгаа. Гэсэн хэдий боловч бид нэр одоо айлуулах боломжтой хөвлөрүүдээр ажиллаж байгаа нэг төмөрийн цурманд одоо 139 одоо өрх байж байгаа. Үүнээс одоо 16 айл өрхийг одоо гэрт гэрийн одоо алтаж 12 айл өрхийн гэрийн алтаж 16 одоо хашаа байсан. Бол шатсан. Хүйтэн түүний амьдсан үйл ажиллагаа авч гарсан байгаа. Энэ дэр мөн нутгийн иргэдэд бас мэдээлэл маш хурдан өргөж амьдс хэрэгслээс өчсөн сэргийлэх за амиа хамгаалах арга хэмжээнтэй бол зохион байгуулж байгаа гэдээ ажилласан. Тэгээ одоогийн байдлаар яг нөлөөлөлт өртсөн 139 өрхийн 51,000 толгой мал байна. Үүнээс бол бид л одоогор зүгээр 3,000 орчим мал нь шатсан байж болцгүй гэж үзэж байна. Яг ялт ташгаавар 3 дугаар бол хамгийн их нөлөөлөлт өртлөө. Хамгийн олон айл хамгийн их мал өртсөн байж болцгүй. Төсгөл салхины доод хэсэг ялт баг дээр хайрцангуй арай цөөн ийм одоо дүр зураг харагдчих. Одоогор 100 орчим мал одоо ялт баг дээр өртсөн байж болцгүй байна. 300 гаруй хонь ямаа шатлаа. Гэр орон бүр шатлаа. Гэр 3 гэр шатлаа. Нэг муу машин шатлаа. Тэгээ одоо бүлтэн хүр атуугаа аваад өгч ин дөө. Хүр атуугаад анхаарлаа би энэ за гэрч яах вэ? Тэгвэл тэгээд хүүгээ бас бадлаа. Хүү минь мотоциклтэй адуунд явсан чинь мотоцикл нэвдэр юм тохоо тахаан дахио очиж байна. Хүү ань явган атуугаа өгч тэгээ хүүгээ сандалтаад бүгд дээр адгаа хөөж ирээд хүүмэл хүүгээд алга болчихсон. Уяатай мөрөд дээд ирээд алга болчихсон. Тэгээд тийм одоо хүр адгаатай яварч хэсэг үлдээгээл хүр адгаа аргаас аргаал тэгээд цагаа хоёр цаг шахуудаар дараа хутган дээр очиж нөгөө аагуу хүүхдээ минь харин дөө нөлөө байчихсан. Тэгээд би тавьчихсан. Тэгээд ибо болсон байх гэр мэр баахгүй хашаатай хүн мал бүр шатсан уятаа хүрэн мөрмөө шатсан. Эрдэн цахан нас авчихсан мөн өгөл ууих гэж авчихсан. Би хүүгээ амьд байвал болоотой л гэж бодчих амьд байсан баярласан. Одоо ирж яваа цаг. Тэгээд би хүүгээ хараад үйлээг миний хүү хатуу байгаас л гэж бодчих. Хэр мал 170 гаар өгөл ав аха байна гэж цай ярьж ил чадцсан байна. Хэр мал шүү дээ. Одоо 200-250-аад хурагтай байна. Галын өмнө хагасна гарсан, дараа нь хагасна гарсан. Тэгээд одоо нэг 100 гаар хурагтай байна л болоод өөр л бус нь бол байхгүй. Хаяа. Одоо тэнцээ шатц одоо. Шатаа явж лээ нөхөр. Ер нь тэгээд одоо бид нэр төмөр өнгөрөөд хохир учруулсан хойно одоо халгалах биш өрсөн хэрэглэх ажлыг сайн зохион байгуулах нь юунаас чухал байна. Ялангуяа төмөрч нь бол нэг хэдэн 10 жил болоод нэг гардаг биш. Ялангуяа талд бол манай Дорнотай аймагт бол хавар амтал үргэлж гарч идэг. Энийг бол онцгой байдлын алба бол малчтад сайн ухаалаг тахиун таниулах хийлгэх мөн одоо малчтыг одоо энэ орчин үеийн
салхин хөдөлгөөртэй бензинээр ажилладаг салхиар унтраадаг тийм төмөр унтраагчаар бол өвчүрэн зэвсэглэхдээ анхаармаар энэ орон нутгийн төсвөд улсын төвтэр ч гэсэн тавиад энийг бол малчтай хөнгөлтэй үнээр заах ч юм уу худалдах ингэж иж одоо бэлчээр гадар нутгийг хамгаалах юм бас чухал байна. Хамгийн түүнээс гадна энэ хил хамгаалах байгууллагын энэ хилийн тэргүүд төмөрт огт ажилтгүй юм байна. Энэ бол харамсалтай санагдлаа. Одоо 18 өрсөн тангар өрсөн тэргүүд төмөрт ажиллахгүй ийм хийдийг одоо хэн хизээ гаргасан мэдхгүй офицерүүд нь одоо төмөрт оролцдоор хас биш цэргүүдийг болж амьтны үрийг шатаач гэсэн мэтэр оролцдоггүй ийм харамсалтай. Тэрнээс биш одоо менин хил болон сүмбрийн цэргийн ангийн хэдэн зуун цэрэг төмөрт одоо даашлагдаж унтрааж ивэл одоо маш их энэ хохирол гарахаас сэргийлэх боломжтой юм л да. Энэ одоо ард шатсан үхэр молуудыг харж байгаас энэ бол одоо нэг айлын одоо 200 гаруй үхэр шатсан байна. Одоо манай энэ доронд чинь энэ халах голч нь өвдгөр татсан өвстэй болохоор ингээд бэлчээрд явж байгаа үхэр л ингээд галд нэрвдэл юм л энэ тэнцвэл түнтийгэл хэвчэж штт. Ийм харамсалтай гамшиг тохиоллоо. Цааш дээр 8-ийн иргэдийн урлаас ус гамшигтай тэмцэх асуудлыг үүд маш сайн зохион байгуулалттай хийж аймаг орнотгийн төсөв дээрээ бас энэ гамшиг эрс зүйлдлийг бууруулах тоног төхөөрөмжүүдийг бас ахмад зүйтэй гэж үзлээ. Тухайн үед салхины хүч 20 м/сек давж шуурч байснаас төмөр унтраахад ихээхэн хүндрэлтэй байсныг албаныхан онцолж байна. Халахгүй сумын ташхаа багийн малчин цогц сүмбрих хүүгээ айл гэр болгон тусад нь гаргаж айлсан амьдраад удаагүй байжээ. Гэвч тэдний хот айл бүхлээрээ төмөрт өртөж 3 гэр 300 гаруй мала алдсан байна.